Монгол Улсын их хурлын гишүүн би ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс, түүх, соёлынхоо уламжлалыг хүндэтгэж, Монгол Улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж, авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхээ тангаргалъя. Миний бие энэхүү тангарагаасаа няцвал хуулийн хариуцлага хүлээнэ. Дамдинсүрэнгийн Жаргалсайхан.